36-гийн 6 дээр дэмчин дэмжээгүй гэл. Энэ төр хорооны хэсгээр би төрөнийх дээр нэг юм тодруулчих гэж ирсэн явчлаа л да. Би бол хууль санаачлагчд нь орж байгаа бол ажлын хэсэгт байгаа юм. Ажлын хэсэгт нэг юм болчихсон юм. Тэгээд эрийг одоо би босгоод явбал яасан гэж одоо томлоо. Энэ саяын дарга яриад байгаа ашиг сонирхлын хүнцэн тодорхой асуудлаар бид нэг төр хороо байгуулж байгаа дотор хуулийн төсөл санаачлагч юу гэж үздсэн гэхээр мөрдөн шалах харах хэрэгслэр гэсэн багхгүй. Иннээс ингээд айгаад энэ нь байх болох ч байгаа байхгүй да. Энэ попрод ах юм байхгүй. Манайхан зарим нэг хүчний байгууллагын хүнд ойлгох юм аа. Өөрсдийнхөө хэрэг мэргэ дарах гэдэг юм уу яах вэ? Энэ хүчний байгууллагын чинь жоохон хязгаарлаж явах юм чинь бидэнд байх хэрэгтэй байхгүй юу? Бидэнд байх хэрэгтэй. Би одоо тэр нөгөө жидүү мэдүүг ингээл харж ахт яг тэмэлэн билээ манайхан бол. Маш олон яаснууд нь холбогддог тед нартай айдаг, дарамтлуулдаг, үг хэлж чаддгүй. Тэгээ ингээд айгаад мөрдөн шалах гэхээр л тэрийг авч яял. Гэхдээ яагаад нийтийн бүх хэргийг бид нар үзийгээгүй шүү дээ. Энэ дараад байгаа, удаагаад буцаагаад байгаа. Шүүхээс доошоо орж ирээд байгаа ингээд эн чинь бөмбөгдөл 2-3 жил тэгээд шалах хугацаа дуусчлаа. Хөө хэлцэх хугацаа дуусчлаа гэж хайчиж байгаа шүү дээ. Хүний ирэх аш хохирж байгаа тэнд. Худлаа шалгаж байгаа. Энэ бүгдийг л хяна гэж байна шүү дээ. Мөрдөн шалахгүйгээр яаж хянах юм? Тэр хууль хүчнээ би түрүү хэлсэн шүү дээ. Хууль хүчнийхэндээ холбогдлоо хэргийг зүгээр л прокурор дард юм билээ. Усан тайсан чулуу шүү. Тэгээ тэдний хин шалах юм. Манайхан битгий тэдэр тал засаад бай. Хэрвээ ихтэх юм бол би нэр зааж хэлнэ шүү. Эдэртээ холбогдоод байгаа улсуудыг. Эдрийг хин хязгаарлах юм? Бид л хязгаарлаа шүү дээ. Дураараа дургсан хэдэн хүн биш. Гэхдээ энэ хүчний байгууллагын авилгалын тухай ярьдаг мөртлөө яагаад тэдэг илрүүлэх талаар нь ярьж чадахгүй юм? Тэд нар өөрсдөө авилгач байх юм бол яаж энэ нийгэм цэвэрших юм? Тэдрийг шалахгүйгээр яаж авилгачийг илрүүлэх юм? Мүлээл гэж болохгүй шүү дээ. Тэнд попрох юм байхгүй. Тэднийг илрүүлэх тухай ярьж байна энд. Илрүүлэх ёстой шүү дээ. Өөрсдөө тэнд суучаа. Тэгээд би түрүүний хэрэг хийсэн шүү дээ. Шууд л дарсан шүү дээ. Хууль зүйн сайд нь өгсөн, ерөнхий прокурорд нь өгсөн, усан тайсан чулуу шиг дарсан байхгүй хоёр хэргийг. Тэрий чинь болиулъя гэдэг нь шүү дээ. Ягаад тэд нар шалгаж болдгүй юм? Тэд нар юу юм? Тэд нар гэм тэр хийж болох ёстой юм уу? Тэрийг яаж хязгаарлах юм бэ гэдэг тухай би яриад шүү дээ. Тэгэхээр ингээ мөрдөн шалах гэдэг үгийг авч хаяал зөвхөн тэд нар мөрдөн шалах хэрэгтэй, тэд нар гүйцэтгэх ажиллагаа явуулах хэрэгтэй гэж ингээл нөгөөх нь улс төрчдийн дураараа авцсан чаг нь дураараа янз бүрийн мэдээллийг хоорондоо энэ хэвлэл дээр элдвэр тэр мэдээлэл ашиглаж юм явуулна. Энэ хүчний байгууллагууч хэрэг сэтэрчээд байна шүү дээ. Эний чинь л хуми гэж байна шүү дээ. Энэ ард түмнийг энэ бүгдийг чинь тэр хүний эрхийн асуудлыг чинь уландаа гисгэж байгаа уусаа таа нэн тэнд л байна шүү дээ. Тэр чинь болиулъя гэдэг нь шүү дээ. Шудраг болгоё гэдэг нь шүү дээ. Улс төрчдийн хэргийг чадахгүй. Тэрэнгүүд энийг аваачаад одоо аваа хийчихэд байгаа байхгүй юу? Тэг нэлээ хэдэн мөлийсэн гişүүд аваач тэр ажлын хэсэгт оруулсан байгаа байхгүй юу? Манад нэг мүлгэр юмнууд байдаг байхгүй юу та? Тэг аваачаад одоо ингээ хууль мөлийлгөөд мөрдөн шалах гэж үг нэ их хурлын дарга энэ чиглэл өгөөд энийг буцааж босгоо. Одоо би хорхосоо санал бол 36-гийн 6 өөр санал л да. А мөрдөн шалах гэдэг чинь би анх дахь зүйлэг дээр яг наад юмш зөндөө ярьсан. Тэгээд санал хураалтад дэмжигдээгүй. Тэр үтгэл төр хорог мөрдөн шалах гэж нэрлэхгүй бол мөрдөн шалах сонсгол явуулж байхгүй. Investigative public hearing байж болох юма гэж. Тэрэд бол тэгээ яг одоо ингээд эцсийн хилцүүлэгт орцсон. Одоо эцсийн хилцүүлэгт энэ 36-гийн 6 бол 36-гийн 6 дахь хэсгийг хасч төслийн дугаарыг өөрчлөх гэсэн санал хураалтаар санал хураалт явуул. Санал гаргасан төрийн байгуулалтын байнгаар тэгээ ажлын хэсгийн дараа сүхбаатар гэж үнийг тайлбарыг бол дараа нь өгнөс. Одоо бол дэмчин дэмжээг үг хэлэх учраас. За санал хураалт. Одоо ямар ч асуулаа.